зөвшөөрлийн тухай энэ хуулийг 19 онд өргөн бариад өнөөдрийг хүртэл бас олон одоо сорилттой тулгарч яаж өнөөдөр их хурлын чуулганд орж ирж байна л даа. Энэ зөвшөөрлийн тухай асуудлыг чигцэлх нь өнөөдөр Монголд ялангуяа төрийн үйл ажиллагааны энэ ард иргэдийг бизнесийг чирэгдүүлдэг авилгал хэл ахуул хүнд суртлыг бий болгодог энэ одоо өнөөдрийн энэ гаж тогтолцоог гаж энэ үйлдэлийг тассан зогсоох ийм одоо тодорхой зөрөлтүүдийг дэвшүүлсэн ийм хуулийн төсөл учраас энэ хуулийн төслийг зайлшгүй яаралтай баталж гаргах нь өнөөдөр төрийн нэр хүндийг өсгөх иргэдэд одоо хөнгөн шуурхаа үйлчлэх авилгал хэл ахуул бусад одоо хүн суртлыг арилгахад чухал аж холбогдолтой ийм хуулийн төсөл гэсэн ийм одоо бодолтой байгаа. Ийм ч учраас энэ хуулийн төслийг хэрэгжүүлэхийг одоо дэмжиж байгаа юм аа. Энэ хуулийн төсөлд хуримтлагч ирсэн олон асуудлыг бүгдийг шийдэж чадаагүй ч гэсэн бас энэ цаг үеийн шаардлагад нийцсэн ялангуяа энэ өдр зөвшөөрлийн системийг цахим хэлбэр шилжүүлэх цахим одоо хэлбрээр асуудлыг шийдэх ийм эрэл хайгуулыг бий болгосон ийм одоо зүйл байгаа нь сайшаалтай хэрэгэ. Гэхдээ Монгол улсад өнөөдөр бүх юм хуулиар явагдах ёстой. Альбаа энэ зөвшөөрлийн систем бусад энэ хулгайл өөр хийдэг бүх асуудлууд чинь журмаар явж ирсэн. Журмаар явж ирсэн. Энэ хуулиас гадуур энэ журам боловсруулдаг энэ асуудал одоо зарим нэг салбарууд дээр байсаар байна. Энэ журмаар боловсруулдаг энэ асуудлыг ер нь бол байхгүй болгох ийм одоо боломжийг яагаад энэ хууль санаачилж оруулж ирээгүй юм бэ гэдэг ийм асуулт байна. Тухайлбал бол өнөөдөр авто тээврийн үндэсний төв мети ийм газрууд бол одоо тэр ногоон бичиг улс хоорондоо явуулах зөвшөөрөл компани байгуулах зөвшөөрөл түүнчлэн одоо шинээр компани байгуулахад одоо тэдэн жил тээвэр хийсэн байх хэрэгтэй, тэдэн жил тээвэр хийх гэсэн байх хэрэгтэй гэсэн ийм одоо журмыг боловсруулж бизнес эрхлэгчдийг дарамтладаг альбаа боломжийн хаадаг өөрийнхөө хамаарал бүхий компаниудыг ашиг сонирхолтой аж ахуй нэгжүүдийг дэмжих тогтолцоог бий болгож ирсэн ийм асуудлууд өнөөдөр байгаа. Энэ одоо хуулиар биш журмаар зохицуулдаг энэ тогтолцоог халахад өөрчлөхөд энэ хуулийн төсөл санаачилгад энд ямар бодолтой байна? Энэ талаар нэг хариулт авъя. Энэ мигмар даргаас дахиад нэг хариулт авъя. Энэ орон нутгийн өөрөө удирдах байгууллагын гаргасан шийдвэр энэ зөвшөөрлтэй бусад орон нутгийн засаг захиргаа түүний нэгж удирдлагын тухай хууль заасан энэ орон нутгийн өөрөө удирдах байгууллагын эрх мэдлийг одоо энэ зөвшөөрлийн хуулиар тодорхой хэмжээнд хязгаарлсан ийм одоо асуудлууд бас байгаа. Энийг одоо хилэлцүүлгийн явцад засаад явах юм уу? Аль эсвэл цаашлаад энийг энэ хууль хоорондын зөрчил энэ асуудал шиг ихэд үргэлжлээ явах юм уу? Өнөөдөр ч Монгол улс нэгдмэл улс гэтэл бол өнөөдөр бүх аймагуд нэг нэг одоо жижиг ханилгууд шиг ийм шийдвэр гаргадаг. Энэ ингээд хууль хоорондын иргэдийн дунд энийг хэрэгжилт хууль хоорондын болон орон нутгийн өөрөө удирдах байгууллага түүнчлэн энэ засгийн газартаа